төргийн үед хамаарах тонуураагүй тонуулаагүй бүтнээрээ олдсон цорын ганц олдор манай улс гэдэг нь. За энэ бол Булган аймгийн Баяннуур сумаас олдсон Улан Хэрмийн Шорон Бомбор гэдэг газар. За Шорон Бомбор бунханд булш одоо ханын зургийг авраа хамгаалах мөн сэргийн цэцэрлэг төслийг хэрэгжүүлэх тухай гэрээ өнөөдөр боловсрол соёлын шинжилгээ ухааны яам болон мөн Туркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлагтай гэрээ байгуулсан байна. Төргийн үеийн энэ бунхныг манай археологчид нээн судалж 2011 онд малтсан байдаг. Бунхны өвдөгч буюу ор хонгол нь 42 метр урт, 180 см өргөн, 7 метр гүн. Хонголын хоёр хана нь 40 тонны өнг ялгаж зурсан зурагтай, ийм ханны зурагтай бунхан урд зүгт байдаг гэхч бүтнээрээ олдсон үгүй. Өнөөдөр байгуулсан гэрээгээр нэн тэргүнд Улаан Хэрмийн Шорон Бомбор бунханд булш ханын зургийг авраа хамгаалах талаар Монгол Төрк улс хамтран ажиллах зорилгыг тавьж байна. Энэ онд багтаан тухайн газарт найдвартай цахилгааны хүүсрийг бий болгох, дурсгалыг хамгаалахад хэрэгцээтэй агаарын зураг болон гурван хэмжээс нарийн хэмжилтийн мэдээллийн сан бүрдүүлэх зэрэг олон ажлыг төлөвлөжээ. Бид бол энэ дурсгал зүйлийг газар дээр гаргаж ирээд үзэсгэлэн болгох одоо зорилготойгоор нэлээд олон талаас нь судалгаа хийлээ. Харамсалтай нь газар нь их нойтон газар байна. Газар нь их нойтон газар учраас яг ханы зургийн бэхжилт бол тэр ханы одоо хөрсийг ханы зурагтай шороог салгаж авахд бол боломжгүй гэсэн юм дүгнэлт үүссэн. Тийм учраас бол газар дээр нь хадгалаад хамгаалаад үзэсгэлэн гарах юм зорилготой ажилласан. Шорон Бомбор бол бүгд найрамдах Турк улсын түүхэнд маш их ач холбогдолтой дурсгал юм. Ийм учраас төргийн үеийн түүхийн дурсгалыг хамгаалж үлдэх нь бидний үүрэг гэж ойлгож байгаа юм аа. Уг төслийн үйл ажиллагаа ирэх 2-3 жилийн хугацаанд үргэлжлэх юм байна. Монгол Туркийн судлаачид энэ жил хийх судалгааны ажил дээр тулгуурлан цаашид авраан хамгаалах, сэргээн засварлах, музей байгуулах ажлыг төлөвлөн гүйцэтгэнэ. Шорон Бомбор төслийн санхүүжилтийг Туркийн тал бүрэн хариуцсан юм байна. Зөвхөн түүх дурсгалаа хамгаалахаас гадна байгаль ихэс